MNFT Wolves хөрөнгөчөө хамтдаа эдцгээе. Энэ бол цоо шин хөрөнгө оруулалт, шинэ үеийн ногд ашиг авах цогц систем юм. MNFT чоннуудын мэдээж гэж юу вэ? Чоннууд нийлэн сүргүүсгэн нэгдэцгээж, дэлхийн зах зээлээс томоохон хөрөнгөний эзэн болж зоглох үйлдэл юм. Ингэснээр түүнээсээ ашиг хүртэн авах боломжтой, цоо шин сонирхолтой ногд ашигын хэлбэр юм. Чоннуудад идэвхтэй хэд шин дэлхийд алдартай дижитал хөрөнгө буюу NFT нүүд. Metaverse дэх газар мөн MNFT үйлвэстэй хүмүүсийн саналаар юуг л бол юуг хамтран идэх боломжтой. Идэж зоглох явц хэрхэн явагдах вэ? Та заавал ямар нэгэн MNFT үйлвэс эзэмшдэг байх ёстой. Тооны хувьд хэдэж байсан болно. Та ичээ сонгож тухайн ичийг зоглох чоноо сонгоно. Эдишнээс хазах хазалтын хэмжээгээ буюу MNFT coin оруулна. Өөрөөр хэлбэл анхны хөрөнгө оруулалтаа оруулна. Түүний дараа эдишний нийт хэмжээ дүүрэхэд тухайн хөрөнгийг худалдан авах явц эхлэх бөгөөд худалдаж авсан эдиш сүргийн бүх чонны өмч болж танд харагдана. Эдишний ам чинт нь юу вэ? Энэ нь бид бүгдийн нийлж авсан хөрөнгийн зах зээлийн үнийн өсөлтөөс үүсэх ашиг юм. Мөн тухайн хөрөнгийг авахд ашигласан coin-ийн үнийн өсөлтөөс үүсэх ашиг хүртэл хамааралтай. Wolves хизээ амт шинтэй хүртэж эхлэх вэ? Тухайн эдэш шидэхэд оролцсон чоннуудын санал хураалтаар хөрөнгийг зарж, борлуулан оролцсон бүх үйлвс ашиг авах бөгөөд чон бүрт эдэшнээс хадсан хазалт болон анхны хөрөнгө оруулсан MNFT coin-ийг бүтнээр нь ашигын хамт хүртээх болно. Та өөрийн чоноо хинэгэнд зарж болох бөгөөд ингэхдээ чонны NFT мэдээлэл дотор эдсэн эдэш нь хамт байх ба эзэмшигчд нь чонн сүргийн санал хураалтанд оролцох эрх, анхны оруулсан хазалт, MNFT-ийн тоо, амт шимт ашигаас хүртэх эрх хамт шилжих болно. Амт шимтээ хүртэх санал хураалтын талаар. Санал хураалт тогтмол нээлттэй явагдах ба 7 хоног бүр шинжлэгдэж байх болно. Тухайн 7 хоногт нийт сүргийн санал 51% авсан тохиолдолд ашиг хүртээх процесс эхлэнэ. Санал эзлэх хувийг тооцохдоо тухайн чонны хадсан хэмжээ болох оруулсан MNFT coin-ийн дүнгээс бодно. Хамгийн чухал нь ашиг хүртэх явц хэрхэн явагдах вэ? Мөн эдэш зоглоход хуримтлагдсан MNFT-г яах вэ? Ашиг хуваарлалт хийхдээ эдэшний нийт хэмжээ болох MNFT coin-ийн ширхэг бүрт тохирох ашгийг төвөргөөр тооцож, чон бүрийн хазалтын хэмжээ буюу анхны хөрөнгө оруулсан MNFT дүндэслэн хуваарлана. Мөн дээрээс нь анхны хөрөнгө оруулсан хазалтын MNFT coin-уудыг борлуулахгүй. Эдшээ сүрэг худалдан борлуулах хүртэл төгжиж, хөрөнгөө зарсны дараа сүргийн чон эзэмшигч нарт буцан бүтнээр очихулно. Хизээ эхний эдшээ зоглох вэ? Анхны буюу хаврын эдшийг цагаан сарын дараа буюу 2022 оны 2 дугаар сард зарлах болно. Ингэхдээ бид анхны эдшээр дэлхийд хамгийн алдартай NFT болох Bored Apes OG сармагчин гэдгээр онилоод байна. Тухайн NFT сармагчингууд нь анх тэг зүүний 8 Ethereum байсан бол өдгөө хамгийн доод тал нь 80 Ethereum буюу монголоор ойролцоогоор 700 гаруй сая төгрөг болоод байгаа бөгөөд цаашид хэд гүрхэн төсөөлшгүй дэлхийд хамгийн алдартай NFT collectibles юм. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг бид танд цаг алдалгүй тун удахгүй хүргэх болно. Та бүхэн тухтай зоглоорой. MNFT Wolves.